үнэхээр түнхний мултарлуу, төрөлхийхүү эсвэл том жижиг урт үлттэй байсан уу гэдгийг бол бид нар бол яг одоо хэлж мэдэхгүй. Учир нь гэвэл отгон сүрэн маань өөрөө бидэнд оншоо хэлж өгсдөө тийм үү? Отгон сүрэнгийн онш. Миний онш хэмэл түнхний төрөлхийн мултарл. Түнхний мултарл. Түнхний мултарл нь нэраа хүүхдүүдийн дунд элбэг тохиолдж байгаа эмгэгүүдийн нэг бөгөөд төрөлхийн болон олдмол гэсэн хоёр янз байдаг. Түнхний мултарл нь үеийг бүрдүүлэгч элементүүд гүйцэд боловсрон хөгжөөгүйгээс үүдэлтэй. Мөн төрх үеийн ургийн буруу байрлалаас гадна гимтлийн буюу жирэмсэн эхчүүд биеийн хүчний хүнд ажил хийх, осол гимтэл дүртэх, сэтгэл санааны дарамтанд байх, их уман хавдартай байх, ихсийн ус баг байх, жирэмсний эрт ба хожуу үеийн хордлогод орох болон удамшлын гэсэн хоёрдогч шалтгаантай байж болно. Хүүхдийн нэг хөл богинохан байх, хөлийн тавхаа гадагш эргэсэн байх, түнхний үе сул хөдөлгөөнтэй байх, хөлийн эргэлт хэвийнхээс их байх, гуй болон өгзгөн дээр нэмэлт нуглаас гарсан байх зэрэг нь түнхний мултарлын шинж тэмдэг юм. Уг өвчнийг тгээс 6 сартад буюу айлболох баг үед нь оншилбал дөрөвч твх хэрэглэн эмчлэхэд үр дүн сайтай. Харин эннээс хойш буюу хожуу оншилбал ихэвчлэн мис заслын аргаар эмчилдэг. Түнхний мултарлыг эрт оншилж чадвал эмчлэгдэх бүрэн боломжтой. Тэгэхээр навчин эмчлэгчсэн маань хүүхдтэй тэр тусмаа холбоотой тий энэ түнхний мултрал юунаас болд юм бэ эмчээ? Эмчнэр одоо отгон сүр ярьсан тий эмчнэрийн буруугаас одоо татаж гаргахдаа ингэсэн гэж тухайн үе тайлбарласан гэсэн. Тийм байж болох боломжтой юм уу? Зөв маш ховор, ер нь бараг боломжгүй. Ягаад гэвэл хүүхд чинь нөгөө толгоогоороо төрүүлж байрлсан байгаа шүү дээ. Тэгэхээр толгойн хэсэг төрүүлж гарна, татхаа хөрвөл толгоогоо татна. Одоо гараар юм уу, их барьхын хавчуураар юм уу, вакуумаар юм уу? Тэгэхээс буруу байрлалтай хөлн төрүүлсэн л биш бол ер нь бол хөл төрүүлэх үл их ховор. Одоо толгой төрүүлсэн байна, өгзөг төрүүлсэн байна, хөл төрүүлсэн байна, тийм үү? Дийлэнхтэй яг ийм хөндлөн байрлал бий л дээ. Гэхдээ одоо эхогийн төсөлмжтэйгээр ийм байрлалуудыг бол дандаа засна. Хоёрдугаар нь бол дандаа кесэр нөгөө хагалгаа хийж авчиж байгаа шүү дээ. Тэгэхээр тийм болохоор одоо буруу их барихын буруу тусламж үзүүлээд түнхэн мултарсан ч юм уу тийм юм бол ер нь ойлгоод хэрэггүй. За тэгэхээр юу байж болох вэ гэхлээр шалтгаан нь маш том жим байдаг. Бид нар яг энийг асуусан том жинтэй төрсөн үү гэд. Өөрөөр хэлбэл ихийн уумайд одоо юу гэдэг 4 кг 500 грамм ураг. За нэг 7-800 мл литр орчим ургийн ус. За нэг бас нэг 50-60 см орчим хүй. Тэгээд нэг бас нэг 7-800 нэг кил дөхүү юу байрлаж байгаа шүү дээ. Ихэс. Тэгэлээш нөгөө багтахгүй. Бүр ингээд аймаар ингэж шахалтдаж чихэлтэн. Тэр бол айгүй том одоо эрсдэл хүчин зүйл ээдэг. Тэгээ эмчнэр битгий хүүхдийн хажинг нэмчих гээд ээ гэдэг юм байх шүү дээ. Маш олон шалтгаантай. Тэрний нэг нь энэ түнхний мултарлууд байдаг учраас жингээ барих те нэг жирэмсний хугацаанд 8-10 кг нэмэх, илүү нэмэхгүй. Жирэмслэхээс өмнө хэдий ч нэ туранхай байсан арай илүү жин нэмэх эрхтэй. Жирэмслэхээс өмнө хэдий ч нэ илүүдэл чинь та тарган байсан бүр бараг нэмэх эрх байхгүй. Тэгэхээр ер нь дунджаар бол 8-10 кг нэмэнд энийг барих юм бол түнхний дутуу хөгжил мултарлаас сэргийлэх маш том арга болно. Аа тийм мэдээж удамшил байдаг бид нар асуусан. Удам байхгүй. За тэгэд заримдаа ямар ч шалтгаан бол тодорхой биш байдаг тийм. Баян мөхөмчөө эмэгтэй хөөс илүү. Аа зөв зөв эмэгтэй хүүхдүүдийн эмэгтэй хүүхдүүдийн. Аа зөв зөв. Баян мөхөмчөө энэ түнхний мултарлаас болж мис засалт орох асуудал байх уу? Ер нь ховор. Төрөлхийн юм түнхний одоо эмгэгүүдийг ихэвчлэн мис заслын бус буюу консерватив аргаар одоо тэр тусгай тээвэрлэлт татлах сойлт. Тэгээ зарим нь бол татагддаг. Тэр нөө түрүү бид нар ярьлаа шүү дээ. Энэ одоо төрөлхийн олон янзууд байгаа. Хагас одоо бүтэн юу гэдэг. Тэгээ хоёр наснаас дээш хэрвээ засагдахгүй бол мис заслын эмчилгээний заалт тавьдаж мис заслын аргаар бол тэрийг буцааж байранд нь оруулдаг. Тийм заалттай байгаа. Тэгэхээр энэ бол их ховор байдаг. Тэ? Хэдий ч нэл их тоншлон төдий ч нэ хагалгаа хийхгүйгээр имжлэх боломжтой. Аа оншлогоо хэдий ч нэ оройтон төдий ч нэ эмийн бус имжлэгээ үр дүн багасаа явчихна. Тэгэхээр азар мана энэ тохиолдолд бол юу ч няра үед нь оншилцсан. Тийм болохоор хагалгаа юм дээрээ бол тулаагүй. Тийм. Тэр нь бол юу багхгүй төрсний дараа нэрэн одоо заавал хийгдэх шинжилгээ, илрүүлэх шинжилгээ гэдэг нь шүү дээ. Аа тэрэн дээр Монгол улсад нэрэн түнхний эхог
толгой дараалан хийж байгаа. Энэ нь эрт илрүүлгийн хамгийн чухал одоо хэрэгсэл болж байгаа. Хоёрт дээр нөгөө мэлхий байралд оруулж тэрнэ гэдэг байгаа тий. Ер нь бол яагаад түнхний дутуу хөвгчл болд юм бол мултарна гэдэг чинь одоо дутуу хөвгчлөөс өвдөлтэй гэж хэллээ шүү дээ та сая. Ийм бага шүү дээ одоо бүгд хоньны, гуйны гурван ясыг салгаж ирсэн баг тий. Тэгэхээр дунд чүмгний толгой гэдэг ийм чүмгний толгой гэдэг нь манайхан тий. Тэгээ нөгөөх нь сүүжний тогоо. Тэгэхээр сүүжний тогоо чи ийм гүн танаар мэдэн ш тонны гуйн дээр тэгээ энэ дотор ингэж юу сууж байгаа ш та дунд чүмгний толгой. Тэгэхээр хоёр тохиолдлыг бид нар дутуу хөвгчл гэж ярина. Нэг нь бол энэ толгой айгүй жижигхэн ийм гой бөөрийнхээ биш тий. А нөгөөх нь энэ тогоо ийм гой одоо хүнхэр биш ийм хавтгай дөх юм да ингэж тэгэнгүүт эн чинь нөгөө амархан мултрын штэ ийм юм чинь бат хөх байх одоо хоньны гурван ясыг садлахад бас нилэн бэрх штэ тэгэж бас амар садлахгүй тийм үү тэгэхээр нөгөөх чи ийм дутуу хөвчлөлтэй болохоор амархан ингээд мултар чин хагас мултрал гэвэл нөгөө сүүчнийхаа ясны энэ тогоондо нэг иймэрхүү харагдах юм уу да а бүрэн мултрал гэвэл тогооноос бүрэн гарцсан байна л гэсэн үг ээжийн гидсэнд байхад эхот энэ онцлогдох уу эхот харахаар аа за ер нь баг болох байх гэхдээ хэцүү баха хэцүү юу тийм.